парламент хэрэлддэг хүмүүс гэдэг шүү дээ. Чи ерөөсөө олигтой чи биш. Парламентын мэдээ гарах юм бол би ер нь хэрүүл үзэж гин гэж бодож шууд согоосолчдөг шүү дээ. Тэгэхээр энэ чинь цаана уул нь нөгөө ялгаатай үзэл бодлыг хэрхэн хилцэж байгаа юм бэ? Энэ нөгөө мэдрийн төлөөлөгч бидний төлөө санал өгөөд байна уу? Эсвэл өөр бүлгийн төлөө санал өгөөд байна уу гэдгийг та нар харах хэрэгтэй. Эсвэл хянах хэрэгтэй. Тэр хүмүүстэй хариуцлага тооцдог энэ боломжийг чинь ардчлал болгоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө цаанаа ач холбогдлууд нь маш өргөн үрээтэй үнэт зүйл байгаа. Ганцхан парламентын тухай асуудал шүү. Улс төрийн нам дээр яригдана, сонгуул дээр яригдана, иргэний оролцоон дээр яригдана. Бидний нөгөө энэ өнөөдрийн яриад байгаа бүх юмны чинь цаад утга дээр ардчлал яригдчих байгаа байхгүй. Тэгээд хэдийгээр бид нар онол гэж ойлгож байгаа боловч энэ чинь цаана өөрөө миний хэлэх гээд байгаа санаа түгээмэл үнэт зүйл болсон шүү. Энийгээ бид нар ойлгох хэрэгтэй гэж хэлмээр байна. Гүн гүнзгий сэтг Thinkers podcast.